Тэр нэг хүнээс асууя. За, сайн байна уу? Сайн байна уу? Аа, манай пэйж хуудсыг дагадаг болоо. Steak House гэдэг. Аа, чамайг л харж ирсэн. Гэхдээ яг пэйж хуудсыг чинь бол дагаж байгаа. Дагадаггүй юу? Тий. За, тэгвэл дагаарай. За, хэдүүлээ өнөөдөр манай Steak House пэйж хуудсыг дагадаг хүнийг хайж олоод гарын бэлэг өгөх болно. Тэгээд энэ бол гэхдээ нэг хэцүү биш байх гэж бодож байна. Маш амархан байх гэж бодож байна. Одоо ингээл ийш ингээл асуувал шууд дагадаг хүн гараал. Easy. Тэнд нэг хэдэн хүүхдүүдээс хараад манайхыг дагадаг л бололтой. Сайн байна уу? Манай пэйж хуудсыг дагадаг уу? Үгүй. Дагадаг уу? За, дагаарай. Steak House-ын пэйж хуудсыг дагадаг уу? Үгүй ах. Үгүй юу? Үгүй. Азгүй. Хоёр азгүй. Манай Steak House-ын пэйж хуудсыг дагадаг болов уу? Үгүй. За. Steak House-ыг мэдэх үү? Мэднэ. Манай пэйжийг дагадаг уу? Дагдаг шүү. Аль харъя. IG нэж байна. За. Энэ үстэй. Аль? Биш лүү? Болно. Мөн над чинь мөн шүү. За. За, явцсан Instagram-ыг маань дагадаг юм байна. Харуулаа. Харуулах уу? Хийсэн утсыг авах. Facebook-ыг дагадаг юм уу? Дагадаг уу? Ер нь бол дагадаг юм байна тий. Энэ гэхдээ үздэг. За. Энэ бол би фэйсийн даг. За. Steak House-ын River Song гэд брендийн ухаалаг цаг. За, тэгээд дагадагт чинь баярлалаа. Баярлалаа. За. За, баярлалаа. Чамд бас баярлалаа. Тэгээд хоёр хоёулаа цуг байсан юм чинь хоорондоо очлоо. За. За. За, тэгээд ерөөсөө ийм л амархан зүгээр ингээл асуугаал зөндөө хүмүүс дагадаг юм байлээ угаасаа. За, тэгээд дагаагүй бол дагаарай Steak House байлаа. За. Буцаад юм авчих уу? За. За..